За сайн байцгаана уу, бидний Dark Map podcast-ийн энэ 7 хоногийн дугаар бэлэн болсон байна. Гэрлээд бэлгөө хоёр нь байна. За тэгээ манай подкаст чинь болохоор 7 хоног болгоны 4-р өдрийн яг 1 цагт ордог. Тэгээ урд нь бит хоёр ерөөсөө тгийж хэлэхээ мартаадсан бэлээ. За бит хоёр энэ удаагийнхаа дугаараар 1970-ад онд Америкийн Айдаход нэгэн гэр бүл тохиолдсон явдлыг ярих болно. Pedophile болоод master manipulator буюу тархи угаагч хүн хүүхэд байтугай том үнийг хүчирхийлж чадхаар гэдгийг харуулсан. Хэрцгий аллаг гараагүй ч нуруугаар чихүү цөрмээр нэгэн хэрэг байгаа. За ингээ хэрэгтэй орох. За. Robert Bob Roberts гээд цэцэгний дэлгүүртээ тэр дэлгүүрээ ажиллаад 40 жил болж байгаа цэцэгчиг эрэхтэй эхнэр болох Mary Ann-тайгаа гэрлээд ингээ 13 жил болж байсан 3 охинтой. Хамгийн том охин нь Jane нь 12 настай, дундх Karen 10-тай, бага нь Susan 8 настай. Тэгээ тэдний амьдардаг байсан дүүрэг нь бол амьдрахад маш тайван, амгалан, хөвшөөд хоорондоо сайн харилцаатай. Бүгдээрээ нэг нэгнийхээ талаар багч болон мэддэг. Шүн ундахдаа гэрийнхээ хаалгыг төвчдгүү тийм сэтгэл амар аюулгүй газар байсан. Mary хүүхдүүдээ гэртээ ерөөхдөө хараа суудаг байсан. Хажуугаар нь сүмийнхаа найрал дуучин байсан билээ. Тэгээд 1972 оны нэг өдөр сүмдээ найралтуугаа дуулж байхад өөрсдийнх нь нэгч харж байгаагүй гэр бүлийг олж хараад очиж танилцсан байгаа. За тэр гэр бүлийн нөхрийн Robert Birchall гэдэг тавилганы дэлгүүртээ ир байсан ба. Одоо үнэхэрийн ээлдэг, найрсаг, яриа өөрөө сайтай, хинч харсан сайхан ааштай. Эхнэр Gail нь болоод нэлээд жоохон дуугүй талдаа ичимхий. Тэгээд тэр хоёрыг 5 хүүхэдтэй хүүхдүүд нь яг Bob, Mary хоёрын хүүхдүүдтэй үе тэнгийн хүүхдүүд байж тарсан. Ингээд танилцсанаас хойш маш татна гэр бүлийн найзууд болцоож нэг нэгнийхаараа маш их орж гардаг, орой хоол хаяа хамт эзэсгээдэг, хүүхдүүд нь аль нэгэндээ очиж их хонж тоглодог, хамтдаа амралтаараа аялал зугаалга хийдэг болцоосон. Тэгээ Birchall бол Bob, Mary-гийн охтуудтай маш их тоглолтыг эрхлүүлдэг. Ба тэр дундаас хамгийн том охин Jane бусдаас илүү анхаарал хандуулж мөн хөөрдөж ингээл Dolly гэдэг нэр хүртэл өгсөн. Бас Jane Birchall-тэй сүлдээ бүр миний хоёр дахь аав гэж бүр ярьдаг болсон гэж хэлээ. За Jane бол бүр маш цэрэглэн цаваа, нийтээж өөртөө ихтэй хүн болгонд баяр баясгал авчирсан тийм нэг гоцлог охин байсан. Гоцлогоо. Тэгээд Birchall ингээд Jane илт давуу ингээд илүү анхаарал хандуулаад байгаа нээж аав нь бол ер нь бол жоохон мэдсэн. Тэгээд жоохон эвгүй санагдчихсэн ч гэсэн бас тийм амар муугаар бол ихэндээ бодоогүй гэж байдаг. За ингээд хоёр талын хүүхдүүд ингээд нэг нэгэндээ хонцоодог гэсэн штэ. Тэгсэн чинь нэг өдөр Birchall-тай гэрт Jane эдэр ингээд байшингийнх нь цэцэрлэгт гадаа ингээ унтцгааж исэн чинь Birchall Jane ингээ хажууд унтсан юм байна л да. Тэгээд шүн сэрсэн чинь бандаж нь бүр ингээд бараг тайлагцчихсан. Тэгээ гайхаад Birchall-таас асуусан гэж ахгүй яатсан бол гэтгсэн чинь өө чи ингээл тухгүй унтаад хөдөлсөр байгаа тайлбал илүү тухтайхан болов гэд өөрөө тайлсан байлгүйдэ гэж хэлээд тэгээд Jane бол яг тухайн үед бол угаасаа Birchall тах надад одоо юу ч бол хийхгүй байлгүй дээ гэж бодоод ерөөсөө юу ч мдээгүй өнгөрдөг. Мөн 1973 онд Birchall-ийн гэрийнхний амралтаар хамт зугаалганд нь Jane хэд удаа өмнө нь явж исэн мэлээ. Тэгээд Seattle руу тэднийхэнтэй хамт ингээд аялахаар явдаг. Тэгээ ингээ аялж явж байхад орой болоод тэд нэг ресторанд ч юм идчихсэн чинь ингээ Jane ингээл сонь юм яриад хажуу жишээ найгаал нэг л тийм биш байсан байна л да. Тэгээ бүгдээрээ гайхаад тэгээ Birchall өө Jane би энэ муу байгаа юм шиг байна. Өрөөрөө нь оруулаад унтуулчих ингээд авч яваад өрөөрөө нь ингээ оруулсан байдаг ганцаараа. Тэгээ Jane-ыг шүн нэг сэрхэд Birchall өрөөнд нь шалдан ингээд явж исэн сандын мэлээ. Сүүлд бол за ерөөхдөө ингээд Jane-ыг бол амар ингээд донтцсон гэх юм уу Birchall байнга Jane руу ингээд явдаг байсан. Jane болоод түүний дүү Karen хоёр нэг өрөөнд хамт байдаг байсан. Тэгсэн чинь Birchall ингээд хоёр ингээл тустай өрөөтэй болохыг хүсдэггүй өдөргийш ингээл асуугаал аав ээжд нь хэлсээр агаад өрөөнийх нь голд нь хан байрж өгөөд ингээд Jane ганцаараа ингээ өрөөтэй болгодог. Тэр нь бол мэдээж яг өөрөө ингээд Jane-тай байж болох одоо боломжийг ихсгэх зорилгоор ингэж хийсэн байгаа амар байлаар.
Тэгээд нэг өдөр Berchtold Jenny гэрлүүн залгаад Mary гээд Jenny ээж би дэлгүүрээсээ ингээ гарах боломжгүй байна. Надад сандвич хийгээд аваад ирч бүх боломж байна уу гэж асуусан. Тэгсэн чинь Mary тийгээл аваач ч гэсэн ингээд яг зөндөө олон өдөр яг энэ байдлаараа өдрийн хоолыг Berchtold-ийн ажил дээр нь Mary аваач ч өгсөн байдаг. Тэгээд очих болгондоо ингээл ярилцсан суугаал Berchtold амар тийм ингээ ам фигүртэй ингээл янз янзын ярин тэгэл Mary-г одоо чи яасан хөрх юм бэ? Гоё хөлтэй, гоё биетэй ингээл одоо амар магтаж цагтаал ингээ сэтгэлийн жоохон хөдөлгөөр юмнууд ярьдаг байсан. Тэгэл Mary ч юм бол ингээ нөхөр нь бол өөрийн тэгж хэлэхээ болцсон. Яг анхны хүнтэй ингээл гоё харилцаа эхэлж байгаа юм шиг тийм бүр ингээл нэг биеийн зарсхийлгээл амар дуртай байдаг штэ. Тийм мэдрэмжийг өгдөг байсан гэж аахгүй. Тэгээд баг багаар түүнд ингээд тасаад жоохон боддог болч эхэлсэн байлээ. Тэгээ нэг өдөр тэр хоёр нэг газар руу явж байгаа машинд сууж байхдаа ямар ч юм нэг хоорондоо үнэлцэж эхлээд тэрвэрлдээд ингээд хөх мөхөнд барьж исэн. Тэгээд яг тэрнээс илүү зүйл ал тухайн үед болоогүй байдаг. Тэгээд Mary бол яг Berchtold-д ерөөдөө бол сайн болж исэн гэж хэлэхэд болно. Гэхдээ мэдээж гэр бүлээ бодоод нэлээд бие барихыг хүсэж исэн байгаа. За тэгээд энэ хэрэгээс нэг удалгүй Berchtold Bobby-ийн цэцгийн дэлгүүрт нэг өдөр одоо ингээ надаа ярилцах хүн хэрэгтэй байна. Хоёлаа нэг машин байраад нэг жоохон яваадах идэхүү гэд асууснаар явдаг. Тэгээд машинаа барьж авч байгаад нэг газар зогсоод Berchtold Bob-д би ингээд их нэртэйгээ ямар ч секси харилцаа байхаа болоод удчихна. Ингээд энэ тал дээр агуу ингээд хэцүү байна. Надад туслаач. Тэгээд гар ангалаа хийгээд өгөөч гэж ингээ асууснаар Bob ингээд хийгээд өчтөг. Өстө шийдгээ юу. Тэгээ Bob бол сүулт хэлэхдээ энэ бол одоо миний амьдралтаа хийсэн хамгийн том алдаа байсан гэж хэлдэг. Тэгээд Berchtold яагаад ингээд Jenny одоо аав ээж хоёулангийн одоо хоёулантай иймэрхүү ингээд бэлгийн харилцаа ингээд үүсгэсэн бэ гэсэн чинь ер нь бол ингээд голоор нор салахыг хүсчиж тэгээд Jenny л илүү ойрт чадна гэж ер нь тооцолсон байдаг. Бүр чичрэл дайраад идэх наад. Амар сонирн баас ингээд охинтой нойртохын тулд аав ээжтэй ингээд хоёулантай ингээд янз янзын холбоо үүсгэнгүүтээ охинтой байхыг хүсэж байгаа ч шиг хин ийм балер шиж ийм төлөвлөдөг байна ёо. Тэг бас зүгээр ингээд юу биш хүнийг straight хүнийг ингээд тэгтлэн толгойг нь угааж байна гэдэг чинь амар аа тий. Тэгэхээр Berchtold-ыг бол таньдаг байсан хүн болгон одоо яг тэр бол өөртөө ашигтай зүйл хийх үү одоо яаж тэр хүнээр хийлэх үү гэдэг мэддэг. Хүнтэй харьцах тал дээр бол үнэн гаргууд гэдэг юм лээ. Ер нь бол яг тодорхойлох юм бол нөө master manipulator буюу одоо бүр толгоо эргүүлэгч, хоньны айрс дөмөрсөн чонл гэсэн үг заяа. За ингээд хэдий одоо ийм янз янзын юм шижигтэй бас эвгүй босромог зүйлүүд болж байсан ч гэсэн тэдний хоёр гэр бүл бол хоорондоо урдын ядал сайн найзууд хിവэр байцгаасан. Тэгээ мэдээж Bob Mary хоёр нэг нэгнийхээ Berchtold-тай хийсэн зүйлийг бол ерөөсөө мдээгүй гадарлаачгүй. Ингээд 1974 онд Berchtold бас нэгэн жоохон охинд нэг ойртох гэж оролдож баригдсан муу яасын сүмийнхэн талаас түнтэй зөвлөгөө өгөх маягаар ярилцдаг. Одоо пастор ч юм уу нэг хүн. Ингээд бас Калифорнид очиж клиникийн сэтгэл зүйчдэр очиж би ингээ эмчилгээ дээр авсан гэдээ ер нь тэр үнтэйгээ хүртэл яриа хүн амтан тэгж ярьдаг. Тэгээ нэг өдөр Berchtold Bob Mary хоёр дээр ирээд би ингээд багтаа сэтгэл зүйн одоо шархан амжилтуулах эмчилгээ хийл гэж байгаа. Намайг одоо энийг хэлэхээр та нар итгэхгүй л байх л та би 4 настай байхдаа аав гэгчтэй ингээ хүчндүүлж исэн. Тэгээд тэр юм байна одоо сэтгцэнд маань ингээд амар нөлөөсөн учраас ингээд эмчилгээ хийлгэж байгаа. Тэгээд эмч хэлэхдээ эмчилгээнд маань ингээд танаа охтуутай чи ингээд жоохон цаг өнгөрөх юм бол надад маш тустай гэсэн ингээд би тэгж болох уу гэж асуудаг. Тэг мэдээж Bob бол ингээд шууд үгүй гэж хэлэх нь ойлгомжтой. Тэгсэн чинь Berchtold чинь бас л ингээд амаараа ингээд за чи манай эмч рүү залгаа асууад үзэн эмч чамд учрын тайлбарлаж өгнө өдргээл амар их ингээд ярьсан байхгүй. Тэгсэн чинь Bob ингээд сүултээ за ингээд би чамд итгэж гин тэгээ гэж хэлснээр Jen ингээд орой орондоо орох үед нь Berchtold хажууд нь хөвцдөг заяа. Тэгэнгүүтээ эмчилгээндээ зориулсан гэж эмчийн зориулж өгсөн гэх тийм дуу ураагаараар усны урсгалыг мэдэр маш гоё мэдрэмж чамд өгөн энтер гэсэн утгатай нэг сонирн бичлэг сонсоод Jenny хажууд ингээ хөвтөд хондог байсан байгаа. Тэгээд тэгж хонохдоо бүр Jend дандаа ингээ харшлын юм эсвэл витамин өгж байгаа гэх нэрээдлэр удуулах юм өгөөд ингээ нам унтуулцдаг. Тэгээ мэдээж Jenny унцаа агуур нь бол одоо тэр сонирн бичлэгээ сонсоод Jenny-г янз янзаар оролцдог байсан нь ингээ тодорхой амар шиж юм. Заваа юм.
Харин тийм. Тэгээ ээж аавд нь мэдээж Birchtal ингээд охиныхаа нүрөөнд орой орж хажууд нь хөвтөж унтдаг байсан бол мэдээж таалагдаагүй, эвгүй санагцсан. Гисэн идэж ингээд найзынхаа амжилтанд нь тусалж гинэ гэж юу н бодоод бас муу зүйл хийж ин гэж юурөөсө төсөөлөжгүй, дээрэс нь амар өөртөө хүнд итгэмдгийн хүмүүс юм байна л да. Тийм болохоор ингээд найздаа итгэсэн байдаг. Тэгээд энэ балиар гаж дунтай амтан имжлэгээ гэсэн нэрийдлэр ингээд бүхэл бүтэн 6 сарын турш барагцаагаар 7 хоногийн 4 өдөрт нь Жэни өрөөнд унтаж шүнжин янз янзаар оролдож хондог байсан мэлээ. Цагаан юм бэ. Яста бүр энэ хэргийг сонсож байгаа ингээд үзэж явах үед бүр ингээд нуруугаар ингээд зарсыгээл амар шижиг үрээл үзэдлээ. Ярахад хүртэл амар муухай нь юу вэ? За тэгээд энэ талаар ингээд сонсоход ингээд итгэмээргүй охин нь бараг л ингээд ээж аавынхаа нүдэн дээр нь муухай гаж дунданд ингээд ерөөхдөө бараг л хүчрхийлүүлж байгаа доор нь штэ. Тэгээ энэ бүхний юусаа мдээгүй, зогсоогоогүй, хамгаалаагүй сонсоод аав ээжтэнд бол миний бүр амар уур урсан. Ер нь яг үннийг хэлэхэд. Тэгээд тэд тайлбарлахтаа бол ингээд 1970-аад онд хүмүүс байтугай цагдаагийнхан pedophile буюу жаахан хүүхдийг харж таашаал авдаг, хүүхэд сонирхож гэж үгийг сонсож байгаачгүй ийм хэрэгүүд гардггүй байсан гэж хэлээ. Тэгээ дээрээс нь тэр амьдарч буй орчин тойрон гээл одоо хүүхдийн бэлгийн хүчирхийлэгч байдаг хэсэх мөн одоо яг яаж тийм хүмүүсийг мэдхүү гэдэг тал дээр бол маш мэдээлэл хомс. Одоогийн шиг одоо бидний ингээд мэдж байгаа шиг интернетээс бүх мэдээлэл олждаг тийм байгаагүй болгооч тэр ингээд мэдтгүү байсан гэж байгаа. Тиймээс одоо ийм аимшигтай зүйл хамгийн их хүндэд одоо итгэж нөхөрлөдөг байсан хүн нь хормоод орны ийм төсөөлөгчгүй байлаар зүйлээ хийсэн. Тэгээд нэг өдөр Birchtal Mary лөө би Жэнийг морь унуулахаар авч явж болох уу гэд одоо морь унахыг аягүй хүсдэг гэж хэлээ гэд асуусан чинь ингээд төгөлдөр уурын тавтлага идэртэй дээрээс нь ингээд Боб дургу авах хаа гэд тэгсэн чинь өө бит хоёр ингээд Бобыг ажлаас нь ирэхээс өмнө ингээд хурдан хүрээд ирнэ гэд хэлсээр байгаад Жэнийг тавтлагаас нь очиж аваад тэр хоёр ингээд замдаа гардаг байгаа. За тэгээд машиндаа ингээд хөдлөөд удаагүй байтал Жэнд нөгөө л нэг балиар харшлын гэх юмээ уулгаад Жэн бол ерөөсө тэрнээс хойш юу ч сандаггүй. Тэгээ тэр хоёр яваад оройн 9 цаг боллоо нөгөө хоёр ч байхгүй. Гэрийнх нь ингээ бүгдээрээ сандралтаад цагдаад мэдгэдэггүй яах вэ гэж ингээ бодцоогоод тэгснээ за гайгүй л үүдэн ч одоо Birchtal-тай хамт байгаа юм чинь тэр хоёрт ямар нэгэн тийм ингээ машин дээрээ идэрсэн ч юм уу ингээд асуудал гарсан болоод ингэж байгаахаа ингээ хүлээгээд үзээгээ ингээ шийдсэн байгаа байхгүй. Ингээд бүр дөрөвт өдөр явсан хоёр ч ингээд бүтэн сая өдөр хүртэл байхгүй. Тэгээд ингээд сүултээ яг холбооны мөрдөх тавчаанд гэрийнх нь мэдгдсэн байдаг. Тэгээд мөрдөгчд ингээд шалгаж үзээд ингээд Birchtal хоёрын охины хулгайлаа явцсан байна гэд тэгээд зөндөө хилээд ахт чи ерөөсөө өө итгэхгүй. Арайш тийм хүн тийм нэм зүйл хийхгүй гэд бүр итгэхгүйсэн гэж аахгүй. Тэгээд цагдаа нь бол хэлэхдээ ингээд юу яриад байгаа юм бэ хоёр гэд бүр ингээд буурсан гэж аахгүй юу. Тэгээд Birchtal-д бас нэм одоо RV автобус байд юм байл л нөө аяллаар явдаг дотор нь ингээл галтгоо ор гэж жижиг хэмжээний одоо гэрэл гэсэн үг. Тэгээд тэр автобусаа нэг гаражинд тавьдаг тэгсэн тэр машин байгаагүй. Ингээд цагдаагийнхаа тэдний машиныг нь хайж авсаар унаж явсан жижиг тэргийн гэрээс нь айгүй хоол тийм эзгүй хээр газраас олдог. Тэгээ машиныг шалгасан чинь ингээд түлхүүрэн дотроо жолоочийн талын цонхон гарцсан ингээд цусмус болцсон. Ер нь бол нэг тийм хүн харахад халдлагад өртөөд ингээ хүмүүст барьцаалгдсан юм шиг харагдуулгаар Birchtal төлөсөн байдаг. Гэвч тэр цонхны хагаралтыг нарийн шалгасан чинь энэ бол гаднаасаа биш дотроосоо хагалсан байна гэдгийг тогтоосон ба хажуугаар нь тэр Birchtal-ийн нөгөө RV автобусныхын дугууны мөрөн ингээ хажуугаар нь харагдсан одоо олцдог. Ингээд мэдээж машинаа ингэж орхичин гутаа охиныг хулгайлаад ч юм уу ингээд RV-га унаад явсан байна гэдгийг цагдаагийнх нь ер нь бол мэдээж авсан. За тэгээд Жэн чин унтуулах юм яваад юу ч санахгүй байсан гэсэн штэ. Ингээд Жэн унтаад сэрсэн чинь харанхуй өрөөнд гар хүлэнгээд хүлэгдсэн орон дээр сэрсэн. Тэгээ ширээн дээр нь одоо орныхын ажилтлаа ширээн дээр нэг цагаан радио шиг юм байсан. Тэгээ тэрнээс нэг тийм хар гаргийн юм шиг тэр сонин хоолоогоор бид бол ингээд зета ба зетра чи бол эмгтэй даалгавар гүйцэтгэгч чи бол хагас хар гарийн ба хагас хүн юм аа. Тэгээ чамд маш чухал даалгавар ингээ оногцсон 16 наснаас өмнө ингээд эрэгтэй даалгавар гүйцэтгэгчтэй ингээд хүүхдтэй болох ёстой. Тэснэр ингээ хайр гайраг ингээд дэлхийн ертөнцийг аврах болно гэж хэлдэг. Тэгээ хэрвээ ингээ тийхгүй байх юм бол Susan гэдэг нөгөө хамгийн баг дүүн бас чамтай адилхан яг тэгээд орондчийн даалгаврыг гүйцэтгэх хэрэгтэй болно.
Тэгээ чи удахгүй ингээ эрэгтэй даалгар гүйцэтгэжтэй уулзах болно гэж ингээ хэлдэг. Тэгээ нөгөө жоохоо хүн чинь ингээд харанхууд ингээ юу нь болцсон мэддэхгүй юм газар дээрэс нь ийм юм яриад хахаар ингээл жоох хөвчөө итгэж штэ тий. Тэгэл дээрэс нь ингээл сүмд явдаг Есүс ээж аваас яаж төрсөн гээл одоо янз янзын мэддэг болоош тэр ингээ жоох итгэсэн гэж байгаа юм. Тэгээ би ингээ үнэхээр хулгайлагдсан юм байна. Яана би одоо энэ хүний хэлснээр ингээд юм хийх ёстой юм шиг байна гэж гайхаад тэгээд босоод ингээд өрөөрөө орсон. За тэгээд охин босоод нөгөө өрөөрөө орсон чинь Роберт ингээд диван дээр гарна гэж жоохон цусмас болцсон гэмтцэн ингээд унтчихсэн. Тэгээ очиж тэрээгээд ингээ юу болоод нэ хоёлаа хаана нэ гэд асуусан чинь ингээд морь унахаар замдаа ингээ явж исэн чинь гинт амар гэрэл тусаад машин тэр чигтээ ингээ чичирч хөдлөөд бит хоёрыг ингээ хар гарийнхаа хулгаалаад бариад авсан. Тэгээд тэрийг бол Жан сонсоол ингээл oh my gosh ингээл энэ бол үнэхээр үний юм байна гэд итгэсэн. Яа тэгэхээр ингээд Роберт чинь том хүн штэ. Дээрээс нь өөрийнх нь баг ингээ хоёр дахь аав гэж одоо итгэдэг байсан хүн болохоор ингээ шууд итгээд дээрээс нь ингээд ядчил ингээд өөрт нь ингээд миний таньдаг хүн нойр дотны хүн ингээ хажууд нь байгаа болохоор ингээд би арай аюулгүй санаж ингээ баярлсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ дараа нь дээрэс нь нөгөө хар гарагтны хэлсэн хүүхдэд болох ёстой хамтрагч нь Робертийн юм байна гэж яг тэр үедээ итгээд ингээд бүр ингээд үнэс сэтгэлээсээ би хар гарагтнаас даалгавар ингээд авчээ гэдэгтээ ингээд итгэдэг. Ингээд тэр хоёр ингээд хэр хугацаа өнгөрснийг ч мэдгүй ер нь бол ингээд нэлээд хэд хоног тэр хоёр хавтуусандаа байсан. Тэгээд Роберт Жанд сексийн тухай ном уншиж үг зураг хүртэл ингээд харуулсан. Тэгээд бүр нэг өдөр нөгөө радио хар гаргийн хоёр нь чи эрэгтэй даалгар гүйцэтгэжээс ингээ хүмүүсийг юу хийвэл жаргалтай болгодог зүйлийг одоо асуух хэрэгтэй. Тэр цаг чинь босон гэдэг ер нь бол ингээ сексийн талаар хэлүүлэх гээд. Тэгээд энэ хар гаргийнхны дуу нь ерөөхдөө нэг иймэрхүү дуу болгоор хэлж өгсөн. Тийм шижгийн. Тэгээд Роберт Жэнийг амар яг балиар яг онгоны цоолохгүйгээр боомныхоо үзүүрийг ингээд маш зөөлхнөр ингээд жоохон хийдэг. Тэгээд яг Робертийг бүр дээрээс нь хулгайлж явахдаа Мексик руу цогтаад явцсан байсан. Тэндээ бүр очиад гэрэлтэй батлуулсан байгаа байхгүй юу? Яа, тэгээд Мексикийн хууль нь бол гэрлэх нас бол 12-оос дээш настай учраас ингээд энэ хоёрыг гэрлэхийн зөвшөөрсөн байт юм билээ. За тэгээд цагдаагийнхан Робертийн талаар бол хүн амтнаас ингээд сургуулж явахдаа ахтай нь ярилцдаг. Тэгээд Роберт бол ингээд угаасаа багасаа л жоохон охтуудад их туртай. Бүр дээрээс нь 12 настай ахтай өөрийнхөө жоохон тэр 6 настай дүүгээ хүртэл ингээд оролцож байсан гэдэг нь ингээд хэлж Роберт одоо Берчталдын талаар маш чухал мэдээлэл ингээд өгдөг. Тэгээд Айдаход одоо Покаделгийн хотод Берчтал байхдаа өмнө тийм хоёр жоохон охтуудад нэлээд ойртох гэж оролцдог байсан ч ээж аауд нь одоо Берчталтаас харилцаагаа тасалж аюулыг зогсоосон гэдгийг бас мөн олж мэддэг. Ингээд угаасаа Берчталтыг pedophile буюу одоо хүүхэд сонирхож гэдэг нь ингээд тодорхой болж автобусын хэдэн 7 хоног хайж Мексик, Канадын хил рүү хүртэл ингээд машиныхаа мэдээлэл хүүхэд тулгаалсан гэх мэдээлэл ингээд явуулж шалгаж исэн. Ингээд тэр хоёр бүхэл бүтэн сураггүй болоод 35 насны дараа Роберт ингээ ах руугаа залгаад та ингээд married хэлээ би Жан бит хоёр ингээд Мексикт байна. Эндээ гэрэлсэн Америк руу ингээд очоод бит хоёрын гэрэлтийг зөвшөөрөх юм бол бит хоёр эргэж очиж болно гэд ерөнхийдөө сүрдүүлгийн маягаар ингээ хэлдэг. Тэгээ мэдээж ээж аав нь бол хизээш тийм зөвшөөрөхгүй охиныг нь хулгаасан гэж одоо цагдаад хэлж бариулах одоо шорон татах болно гэж амар уурладаг. Тэгээ Берчтал нөгөө ахтайгаа ярьж байхад нь ингээд мөрдөгчөд мэдээж нөгөө яриагийн чагнаад хаана газрыг ингээд тогтоож олж чадсан. Ингээд шууд нөгөө Мексикийн цагдаатай холбогдоод тэдний араас явуулж нэг тийм буудлаас холгүй автобусыг нь олж баримтжилдаг байгаа тэр хоёрыг. Тэгээд нөгөө төр садуулахдаа Берчтал Жэн хоёрыг ингээд тусад нь байлгасан мэдээж Берчталтыг ингээд хороод Жэнийг ингээд хамгаалалтаа авцсан. Тэгсэн чинь нөгөө Берчталтын одоо хажуудын харуул тийм цагтаад алтан бөгжөө өгөөд хахуулдаад ингээд надад Жэнтэй ингээд уулзах боломж өгөөч гэдэг ингээд ахуулсан байхгүй. Тэгээ Жэнд шууд ингээд ерөөсөө чи ингээд юу босон талаар ерөөсөө эцэгтэй хэлж болохгүй шүү. Бит хоёр ингээд зүгээр амралтаар аялж явж байгаад ирсэн гэж хэлэх ёстой. Ингээд би ээж авч чи ингээд хоёлаа ингээд хэлэхгүйгээр яваад өгсөн болохоор уурлах баха. Тэгээ бас сая над дээр ингээд зэта зэтрэ хоёр ирлээ. Чамайг дөрвөн зүйлийг ерөөсөө яаж болохгүй гэж хэлсэн гэдэг.
За нэгт болохоор Zeta Zetra-гийн тухай болоод хайр гарагийн тухай ерөөсөө хинт ч хэлж болохгүй. Хоёрт Робертийн тайвшруулахын мэдрэг өгдөг байсныг ерөөсөө хэлж болохгүй. Гуравт даалгаврын талаар ярьж болохгүй. Дөрөвт хоёулангийн голд болсон юм сексийн харилцааны талаар ерөөсөө хэлж болохгүй. Бас ингээд өөр ямар ч эрэгтэй хүнтэй ойр байж юм ярьж болохгүй. Бүр аавтайгаа хүртэл хэрвээ ингээ хоёулангийн аль нэг нь энэ нууцныхаа талаар ярихвал Karen дүү чинь шууд хараагүй болно. Аавыг чинь ална. Susan дүү чинь чиний оронд даалгаврыг хийх хэрэгтэй болно. Одоо хинт ч хэлж болохгүй шүү. Тэгэхгүй бол ингээ хайр гаргийнхан биднийг алах болно. Сүнсийг хүртэл байхгүй болгох тийм их хүч чадалтай гэж ингээд Birch талд Jane хэлдэг байгаа. Тэгээ мэдээж Jane бол амар итгэсэн. Би үнэхээр нэг одоо даалгавраа боснуулахгүй тулд гэр бүлийнхнийг аврахын тулд энийг хийх ёстой гэж журнал итгэсэн байгаа. Хүүхдийн толгойг бол амар угааж идсэн байлээ. Бүх юмыг амар ингээд санаатаагаар бэлдсэн байгаа зин дуу ураагаар энэ стори гэ бүгднийг тийм байлаар. За тэгээд одоо Мексик очсон байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ ингээд нөгөө нэг гэрийнхэн нараа ингээд ээж автаагаа дүү мөнөр нь бүгдээр Жаныг очиж автсан бэлээ. За тэгээ буцах замдаа нөгөө онгоцсон байхдаа хөөрхий Жан ч болохоор ерөөсөө нөгөө нэг аавтайгаа ярьж барихгүй сууж мохгүй хажууд мэжүүдэлтэн тэгэл ерөөсөө л аавыгаа ингээл цаашаа гэл түлхээдсэн бэлээ. Тэгээд Мексикт гэрэлцэн гэсэн штэ. Тэгээд тэрнийхээ гэрэлтийн гэрчлэгийг нөгөө цоцлуулахын тулд бүх бичиг баримтыг нь Мексик өөрөө ингээд буцаж явуулаад цоцолж чадсан байт юм билээ. За тэгээд Birch талд чинь Мексик явж ирчээд хүүхэд тулаалсан гэдэг хэрэгээр баригддаг. Тэгээ Жаныг эмчэд үзүүлэхэд нөгөө бүх юм зүгээр нь ямар ч хүчндүүлсэн хохирогчиг тийм гэмтэл сав байхгүй нэдэг. Яагаад чи хэлсэн штэ Бов ингээ жоохон дэр ингээ хийгээ зүгээр оролцсон. Худлаа бачка ч юм бүр яг юу ажилласан байгаа байхгүй мэдээ малчсан байгаа. Тийм. Тэгээд ээж болон дүүнэр нь Жанаас яг юу болсон яасан гэхэд юу ч ярихгүй бараг л Birch тал намайг улгаалаагүй та нарын яриад байгаа шиг тийм зүйл болоогүй би зүгээр ингээд ерөөсөө гэрийнхэндээ ярьдгүй юм блэ. Харин ч бүр шууд ингээд буцаж сургуультаа явбал өртөнд хийж байсан хобби одоо юу гэдэг те бүгднийг ингээд үргэлжлүүлж хийдэг. Тэгэл тэгэнгүүт нь хөрхий гэрийнхэн ингээд амар баярлаа лөө ашгүй дээ манай охин чи ингээд урдныхаа байдалтаа орцсон болохоор ингээд нэг санаа зовох юм байхгүй юм байна гэд бодчихдог. Тэгсэн чинь Жан ингээд хэлэхдээ би байнгын одоо ингээд Birch толтыг ингээд тэр үедээ гэрте авах үедээ ганцаар авахтаа бодчихсон. Яагаад тэгэхээр энэ орчлон ертөнцийг аврах хөөхөд төрүүлэхгүй бол дэлхийн юутай этиг ингээд сүрх гээд ингээд хэлсэн штэ. Нөгөө даалгавраа яриад байдаг. Тэгээд тэгсэн чинь ээж аав нь болохоор хуульч аваад Birch толтыг бид нэр шоронд өстө оруулъя гэд тэгсэн чинь хуульч нь хэлсэн гэж авах та нар ер нь наад Birch толт чи ерөөсөө л ингээд айгүй муу хүн байна. Та тийм болоо ерөөсөө хизээш бити наад хүнтэйгээ харьцаарай гэд хэлдэг. Тэгсэн чинь хуульч нь та нар битээ Birch толттой ер нь дахиж бити харьцаарай гэд ахад аав болох Боб нь Birch толтын эхнэр болох гээл Birch толттой уулзчихдаг. Тэгээ эхнэр нь уулзаад та нар хүүхэд тулгаалсан гэдэг хэрэгээ болиулчих төхүү гэд хэрэг үгүй гэх юм бол Birch толт болон танай эхнэр хоёрын дундах завхаарлыг олон нийтэд дэлхийн шүгээс сүрдүүлдэг. Тэгэд эхнэрний сүрдүүлээс нь айгаад гэрчийн мэдүүлэг болох миний охиныг Birch толт тулгаалаагүй мөн өөрөө хүлээн зөвшөөрч Birch толттой цуг явсан. Бас Birch толт Жаныг авч явахдаа ээж аавын зөвшөөрөлтэй байсан гэж үтсэн учраас Мексик руу дагуулж явахын зөвшөөрсөн гэдэг тийм гэрчийн мэдүүлгэн дээр нь ээж аав хоёр нь гарын үсгээ зурчтай мэлээ. За тэгээд шоронд орох хэрэгээс мултарсан Birch толт Ютаар ахих руугаа нүүж ахихаа машин зардаг газар ажилд ордог. Нүүж утсан газар нь өөрийнх нь хуучин амьдардаг байсан газраас холгүй газар. Тэгэд энэс гадна 7 хоног болгон сүмдээ явдаг байсан ба буцаал Боб болон Mary Ann-тай ингээд Birch толт ч ингээд харьцаагаа ингээд таслахгүй ингээд цуг бас буцаад ингээд нийлцсэн байгаа байхгүй амар мангар. Тэгээд ингээд хэсэг хугацаа өнгөрсний дараа Birch толт ч нөгөө нэг Жаны өрөөнд ингээд дахиж орж ирэл нөгөө жижиг хайрцагтай нөр радио шиг юм байсан гэсэн штэ. Тийм хоолойтой юмараа хоёлоо дэлхийг аврах даалгавраа үргэлжлүүлж хийх хэрэгтэй. Өөр зааварчилгаа эртэл хүлээцтэй байна уу гэд ингээд бичлэг ингээд Жанд ингээд сонсуулчаад тэг гараа авцсан байгаа байхгүй. Тэгээд хоёлоо одоо ингээд дараачийн даалгавар хүртэл хүлээх ёстой. Тэр хүртэл ингээд намайг хүлээгээр гэсэн ухааны мутгатай юм хэлчихэд ингээд юу ачдаг Birch толт чи явцдаг. За тэгээ сургуультаа орсон гэсэн шүү дээ. Тэгээ тэр хооронд нь нөгөө Birch толт чи хайрын цагтл ингээл байнга Жан руу бичдэг. Жишээ нь хайртай шүү хоёлаа байнга цуг ирээдүйд байх болно би итгэж гин гэх мэтэр
Тэгэнгүүт нь нөгөө хөрхий жанчаа хүүхдэн болохоор бас л ингээл захиа бичиж байгаа. Тэрэндээ юу гэсэн гэхээр та өөрийгөө ёстой хөөрхөн гэдгээ мэдхгүй бол би энэ цагтлаараа хэлэх гэсэн. Хоёулангийн хайр их агуу юм аа. Хоёулаа их юм үтсэн, их юм тулсан. Тийм болохоор бит хоёрын хайр их агуу, хайртай шүү. Чиний доолий гэж бичсэн заяа өргүүлээд. Тэгээд өөрөө бас хэлж байгаа хгүй хөрх амт нь би Birch Doll-д ингээд жинхэнэ сэтгэлээсээ хайртай гэд итгэцэн байсан. Бас ээжтэй ингээд байн би Birch Doll-ыг ингээд амар их санаад байна. Тэгээ би ер нь бол Birch Doll-тай ингээд том болоод гэрлээд хүүхэдтэй олмоор байна гэж ингээд нөгөө нэг байнга хэлдэг байсан. Тэгээ та нар ингээд одоо яагаад миний Мексикт гэртүүлсэн байсан юм ингээд цуталцсан ингээд ээж аав мавтай ингээд байнга ингээд уурлаастай. Тэгээд тэр үед чинь нөгөө нэг жан чинь 13 настай байсан штэ. Тэгэнгүүт чинь л ингээл нөгөө хин заваа Birch Doll чинь ингээл байнга захиа махаа бичдэг. Тэгэнгүүтээ ингээд дууны үг мүг ингээд бичсэн заяа. Тэр нь болохоор As Long As He Needs Me гэдэг иймэрхүү нэг юм дуу явуулсан. Амар шижгийн дуу тэгэнгүүтээ энэ дууг ингээл за та чи Жана ингээд энэ дууг амар сайн сонсоорой. Наа чин баг миний чамд хэлэх гээд байгаа бүх үг чинь энэ дотор орсон байгаа шүү гэл ингээл байнгын би бинд рүү ингээл юу бичдэг захиа ингээл бичээл явуулдаг байсан. Тэгээд тэрийг ингээд ээж аав нь мэдээгүй. За тэгээд хэсэг хугацааны дараа ээж нь ингээд Birch Doll-тас чи яагаад Жантай гэрэлсэн ингээд уцаар асуудаг. Тэгсэн чинь Birch Doll болохоор чи ер нь манай гэрт хүрээд ирээж тэгэнгүүт чамтай уулзаад нүр харж байгаад би хэлээ утасны цагаас хэлмээр байна гэдэг. Тэгсэн чинь ээж нь нөгөө Birch Doll-ын гэрт нь орой ажиллаа тараа 5 цагийн үед очтой маань л та. Тэгсэн чинь очиол ингээл Birch Doll-тай уулзсан чинь нөгөө заваан гарчин шууд ээж болох Mary Ann руу харж байгаа л би чамд хайртай. Миний чамд ямар их хайртай чи өстөө нэрээ мэдэхгүй байна. Би бараг л надад чамаас өөр хүн байхгүй гэл амар олон юм ярьдаг цаа. Тэгэнгүүтээ чи нөхрөөсөө салаад охтуудаа аваад манай над дээр ирээд хідүүлээ сайхан амьдарч олно штэ гэж хэлээл. Тэгэнгүүтээ л нөгөө нэг балер гарын ингээл барьснаа хүсийн нилээл бас ингээл хүл мүлээг нийлж мэлээл заяа. Тэгэл тэрний дараа тэгэл үнсэлцэл тэгэл одоо юу болсноо нь ойлгомжтой. Тэр хоёр тэгээ унтчихдаг. Тэгэд энээс хойш ээж нь Birch Doll-ыг ер нь бол нийт 8 сарын туршид 11 удаа уулзсан гэдэг юм билээ. Тэгчээ хоорондоо заяа бас болоогүй. Жан дээр ингээд нийт 9 удаа зочилж очсон бөгөөд бүхэл бүтэн 2 шөнө хоёулахнаа өнгөрөөд юм билээ тэр дундаас. Тэгээ би одоо энийг ерөөсөй ойлгоогүй яагаад тэр гэр бүл ингээд Жаныг хулгайлж авч яваад ингээд бүхэл бүтэн Мексикт очиод гэрэлчээ тэгээд юу яаж захт чи ээж аав нь гэрт нь ингээд оруулаад байгаа юм бэ. Жантай ингээд уулзуулаад байгаа юм бэ. Наад асуултыг чинь ээж аав нь өөртөөсөө хүртэл ер нь асууд юм билээ. Ямар тэнэг байсан бэ гэд бүр. За тэгээд хэсэг хугацаа өнгөрсөний дараа Birch Doll ч өөрөө нөхөрлөн залгаж хэлдэг. Танаа ихнэр чинь надтай одоо хэд хэдэн удаа унтцсан. Тэгээд тэрийг нөхөр нь мэдчихээ технэрээсээ салах өргөдөл гаргахтай юм лээ. Тэгтэл би Birch Doll Mary Ann руу дахиж залгаад чи хүүхдүүдээ аваад хүрээд ирээ би чамныг өөрөө байранд оруулаад өгье. Гэтэл Mary Ann угаасаа үгүй би нөхөр хүүхдээ орхихгүй гэдэг. Тэгсэн чи Birch Doll-д нь ингээл эргүүлээл дахиж залгаал за амар ядаргаатай чамайг нөхөр чинь тоохгүй хаа чи юу н очиж яах гээд байгаа юм бэ гэл тэгэнгүүт Mary Ann үгүй би хүүхдүүдэд орхихгүй гэл хэлээл байгаа штэ өөрхөн. Тэгсэн чи ядаргаатай нөгөө Birch Doll чинь дахиад залхан заяа тэгэнгүүтээ би чамд тест яг нэг гоё арга зааж өгөө хүүхдүүдэд авч үлдэх. Тэгээ чи хүүхдүүдэд аваад наашаа хүрээд ирээ гэдэг. Тэгээ за тэр арга нь юу вэ ингээд тэгсэн чинь танаа нөхөр чинь ижил хүстэн гэдгийг чи мэдхүү. Тийм болохоор чи зүгээр цагтаад хэлэх юм бол чамд хүүхдүүдийн чинь ингээд өгчнө. Тэгэнгүү чи манай гэрт хурж ирээд ингээд хэдүүлээ сайхан амьдарч болно гэд хэлж байгаа байхгүй. Тэр нь болохоор чи сая хэлсэн штэ нөгөө нэг аавын машин дагуулж явж байгаа янз бүрийн юм хийсэн гэдгээдсэн. Тэрнээс нь болол нөгөө нэг нөхрийн ижил хүстэн гэл юу атсан юм бэлээ. Уртаас төлөвлөжээ бүр бүх юмыг амар төлөвлөсөн байгаа чалаа штэ. Ямар амар юм бэ ч. Тэгээд Mary Ann угаасаа тэгэл хэлээл байгаа штэ. Одоо энэ бүхэн миний буруу байсан. Би нөхөр хүүхдээ хизээж орохгүй гэд. Тэгээ нөхөр дээрээ
очоод намайг уучлаарай хүүхдүүдэд бодоод хоёлаа буцаад нийлэх хэрэгтэй гэхдээ нөхөр нь хөөрхийн амтан тэр доор ингээд уучлал хоёлаа уйлаад ингээд буцаад шууд ингээд нийлчтэй мөлий. Хоёулаа буруутай болохоор тэгсэн бах тий. Угаасаа нөхөр нь ч гэсэн тийм цэвэрхэн байгааг шүү дээ. Борч талтай бас ийм байсан болохоор. Тийм. Тэгэл ихнэр нь би одоо өстой борч талтай дахиж хизээч уулзахгүй би энэ залууг ингээд амьдралаасаа нэг мөсөн тасалж хаяна. Хоёулаа одоо болигээл тэгэл ер нь тэрнээс хашаад энэ гэрийнх нөгөө нэг борч талд ингээд амар дургу болдог. Жанаас бусдна гэх юм уу да. За тэгээд Жаныг хулгайлснаас 20 сарын дараа борч тоолд plea deal буюу буруугаа хүлээх юм бол бага хугацаагаар шоронд ордог ингээд зөвшөлтсөлд хүрч ердөө хэдхэн хоног авсан гэж 45 хоног заяа. Юу хүүхд тулгаалсан юм бэ? 45 хоног авдаг заяа. Тэгэнгүүтээ амар шорон суусан үедээ ингээд амар шоронгийн хоригдолч амар сайн байх юм бол нөгөө нэг 45 хоногоо багсгаж болдсон шүү дээ. Тэгэж багсхангуудаа 10 хоног суусан гэвэл яах вэ? Бүр хараад дэндүү бүр санинаас тий. Тэгээд шоронд ороод нөгөө нэг 10 хоног суучаад гарсныхаа дараа Jackson Hole, Wyoming гэдэг газар очиж жижигхэн усан паркны ажилуулт юм лээ. Тэгсэн чинь Jan тэрийг нь мэдээд би ер нь Birch тал дээр очиж ажилламаар байна гэд ээж аваасаа уйлан дуулан ингээл гуйгаал тэгсэн чинь ээж аав нь мэдээж үгүй л гэж хэлсэн штэ. Тэгсэн чинь нөгөө дэлжсэн Birch талт чинь Marianne руу залгаад ээж рүү залгаад чи Janыг наашаа явуулахгүй бол Jan машин дамжин ийшээ алхаад чамаагүй ирнэ гэж ин чи бараг хүүхдээ ингээл алуулах нь ингээд наашаа явж байхдаа алуулчихвал чи хариуцах юм уу гэж ээж рүү ингээл байнга залгаадсан гэж байгаа байхгүй юм ядаргаатай. Тэгсэн чинь ээж нь ингээд бодож байгаа заяа гэрт нь ингээд хорж байснаас ерөөсөө л энэ Jackson Wyoming руу явуулчих гэд өөрөө ээж нь онгоцныхаа билетийн нөгөнгүүтээ Birch тал руу явуулсан байгаа юм чи ёо бүр яатсан хэрбүүлэхээр юм бэ гэдэг юм. Ямар ухаанаараа бодоод ингээд ийм болоод байгаа ямар сони юм бэ. Тэгээд нөгөө нэг Jan чин Jackson Wyoming руу Birch тал дээр очиод 2-7 хоног амьдарсан мөлий. Тэгээ угаасаа очиод юу хийсэн нь ойлгомжтой дандаа секс хийсэн. Тэгээ Birch талд нь болохоор Jand би ер нь ихнэрээсээ салах гэж байгаа. Хоёлаа тэгэнгүүт нь гэрлэж болно гэж олон юм ярьж бас хоёлаа энэ даалгавраа удахгүй нөгөө нэг даалгавар шүү дээ. Тэрийг удахгүй дуусгах хэрэгтэй гэж хэлж явуулсан байгаа. 2-7 хоногийн дараа. Тийм болохоор бараг л хоёлаа би бинийг одоо удахгүй харна энэ даалгавраа хоёлаа хийнэ л гэж хэлсэн. Тэгэл ээж нь нөгөө нэг Jand-ыг 2-7 хоног хонуулсны эцэст одоо охиноо чи одоо гэртээ ирээ одоо ирэх цаг чинь болсон гэд ингээд занж агаад Jand-ыг авчруултай мөлий. Тэгсэн чинь Jand гэртээ ирээл ингээд нэг тийм муухай юм сонин амар муухай аштай болсон. Дүүнраа байнгын дээр хэлдэг болсон. Эсвэл яг л тис өөр хүн шиг болсон заяа. Тэгээд тэгсэн чинь ээж аавдаа ингээд хэлж байгаа хгүй та нар одоо ингээд яагаад намайг Birch талдтай уулзахгүй байгаа юм бэ гэл ингээл амар байнга ингээл хэлээл би ер нь л бол би Birch талд миний хайр тэ би тэр хүнтэй л ингээл амьдралаа өнгөрүүл ингээл хэлээд тэгээд тэрнээс хойш хэдхэн 7 хоногийн дараа дахиад Jan алга болсон заяа. Тэгээд орон дээрээ ийм үлдээсэн цагталтай захиан дээр нь болохоор хүндэт Bob Marianne хоёрт та хоёр намайг зөв юм хийлгүүлэхгүй байна. Тийм учраас би буруу юм хийлээ. Би одооноос Birch талд байхгүй. Энэ ганцаараа энэ гэрээс явлаа. Намайг хүлээн зөвшөөртөл би гэртээ иргэн очихгүй. Би та хоёрын шүтдэг тэнийг шашингчин бас шүтмээргүй байна. Би зүгээр л өөрийнхөө байж Birch талдтай цуг амьдрмаар байна. Гуй, манай гэрийнхэн бүгдээрээ үгүй болохоос өмнө зүгээр л намайг явуул Jan гэж бичсэн. Тийм захиа орон дээр ээж авдаг үлдээч яваад өгчдөг. Нөгөө Jan бол хөрхи ерөнхийдөө бас гэр бүлээ хамгаалах гад ингээд даалгавраа биелүүлэх гээд улаарад байгаа байхгүй тий. Тэрнээсээ болоод бүр ингээд Birch талдад сүлдээ сайн болоод толгойн эргэлдээд бүр ингээд гарч чадхааргүй болсон. Тий. Тэгтэл Birch талд Marianne руу залгаж Jan гэрээсээ цухтаацсан байна. Чи хаанагааг нь мэдхүү гэж асуудаг шал гоцмал ойлгомжтой шүү дээ. Тий амар ингээд санаа зовсон. Мэдгүй бол хэн мэдхүү нэрээ. Тий. Тэгсэн чи ээж нь чамтай цуг байгаа юм биш үү гэтгсэн чи Birch талд үгүй ээ надтай ерөөсөө байхгүй би харин хаан байгааг нь мэдхгүй байна. Ингээд өмнөөс нь ингээд айгаад байна л одоо хаан юугаа чиж явж байгаа юм бэлээ тийм бидтэй гэл амар ээж мэдтэй нэрдэг. Тэгээ 2-7 хоногийн дараа хуульч руугаа
Marian залгаж Жан дахиад алга болчлоо. Бас Berchtold над руу байн залгаад байна гэж хэлэхэд хуйлч нь хөөе за одоо болооч на Berchtold-тойгоо уулзгаа. Та нар яагаад Berchtold-тай уулзаад байгаа юм бэ гэд хуйлч нь бүр ингээд толгоогоос ихсрээд хэлсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэгэл угаасаа хичээний хэлснээр ээж аав нь өөрсдөө ч мдээгүй нэг л мэтгээд амьдралд нь ороод ирсэн байсан. Тэгсэн чинь хуйлч нь за ер нь бол над Berchtold-тойгоо ингээд сайн яриадэ гэдэг. За тэгээд тэр хоёрын ярианаас нь ингээд жоохон ярих юм бол ингээд Berchtold нь болохоор чи Жаныг хаанагааг мэдгүй би амар санаа зовоод байна. Бид хоёр ер нь ирээдүйд гэрлэн гэж бодож байгаа. Тийм болохоор хаана байгааг нь би олмоор байна гэдээ ээжд нь хэлдэг. Тэнгүүт нь ээж нь тэгэл ингээл амар яриаг нь ингээл өдөөл ингээл өө тийм үү та хоёр нэрнгээсээ ирээдүйд гэрлэн гэж бодож байгаа юм уу тийм мэтрээд ээж нь бүр ингээд тэгж асуугаад бас ээж нь бас л мэдэрлээсэн байгаа байхгүй. Тэгсэн бараг ингээ зүгээр ингээ чатлаа суугаад байгаа юм шүү дээ. Ингээ бараг юу хийж ин та хоёр нэрнгээс гэрлэх юм уу ч чах юм. Харин тий. Тэгэнгүүтээ нэг болохоор л тэгж хэлээл нэг болонгоот л өө би 2 оны өмнө Жантай ярьсан. Тэгсэн Жаны газар бие үнэлээд хар тамхи зараад байх шиг байна. Амар мөнгөгүй болцсон биш тэмээштэй гэл ээж их нь ингээл амар санааг нь зовоолгож байгаа юм шиг тийм амар хилдэг байсан. Тэгэнгүүт л нөгөө хөөрхий ээж нь ингээл амар уйлал чи өстө миний охины хаанагаа хэлээч би чам дээр байгааг би мэдчихээн. Би өстө чамаг нэрээ харах юм бол өстө шууд барьж аваад зодоод алаад хайчих шүү гэл ингээл амар ууралж хэлдэг байсан байгаа. Тэгээ хуульч нь Жаныг алга болсон гэдгийг мэдсэн шүү дээ. Тэгээд шууд нөгөө нэг FBI-д мэдэгдснээр Berchtold-ын Marian руу залгах болгонд нь ингээд хаанагааг нь уцаар мөрдүүлж бүхэл бүтэн 3 сарын дараа Жаны хаанагаа газрыг нь мэдэж авдаг. Тэгсэн чинь хаанаас ингэж Калифорни мужийн Pasadena гэдэг газар заяа дан охтуудад явдаг католик сургуульд Berchtold оруулсан байгаа заяа. Яаж оруулсан бэ гэсэн чинь тэнд нь байдаг багш болон гэлэн нарт Жан бол миний охин би болохоор нөгөө нэг юм нууц ажилтан. Тийм болохоор ямар нэгэн хүн Жаныг асууж ирэх юм бол худлаа хэлээрээ гэд хэлцдэг. Нэр мөрийг бүр ингээд өөрчилсөн заяа. Jan Brober гэдэг нэрийн Janice Tobias илүү гэд бүр ингээд өөрчлөө хийцэн заяа. Тэгээд FBI ажилчид Калифорнид байгааг нь мэдснийхаа дараа шууд сургууль руу залгаж ингээд утраа яаж тайлбарласнаар мэдэж авч Жаныг гэрт нь ингэж хөргөж өгдөө юм билээ. За ингээд аз жаргалтай төгслөө гэж худлаа яриад яах вэ? Хөөрхий Жан чинь ингээд гэртээ ирснийхаа дараа Berchtold-ыг ингээд маш ихээр санаж одоо болтол толгоогоо угаагдсан хിവэрэ байсан тул гэрийнхэнтэйгээ жарахгүй, тоохгүй, өрөөнөөсөө ч юрөөсөө л гарахгүй ингээл хөөрхөн амтаа нөгөө даалгавар ингээд дотор нь ингээд байн бодогдоод байгаа штэ. Манай дүү алуулна, сохор нь ингээл манай гэрийнхээ алуулна ингээл хөөрхөн амтаа. Тэгээ байжсэн чинь нэг орой Боб нь ингээ унтчихсэн чинь Бобын ажилчин шөнөөр ингээ залгаж нааша хурдан ирээрээ дэлгүүрт гал гараад байна гэж утсан дээр орилж байгааг нь сонсоод амар хурдан гэрийнхэндээ босоод цэцгийн дэлгүүр дээр очдог. Тэгсэн чинь дэлгүүр нь тэр чигээрээ бас тэр байсан том байшингийнх нь ингээд тал хүртэл нь ингээ шатцсан. Амар том гал гарч байгааг ингээд аав нь хараад хүүхдүүд болон эхнэрээ тэрврээд ингээд уйлаад заяа. Амар орилоод шатаг надаа яста хамаагүй миний хайртай бүхэн надад хамаатай бүхнээ тэрврээд би ингээд зогсож байна гэд орилсон гэж байгаа хгүй. Тэгсэн чинь нөгөө нэг Жан чинь яг ингээд ойлгосон гэж байгаа хгүй. Энэ яг Berchtold-ын хийсэн хэрэг байна. Ягаад тэгэхээр намайг ээжээ хоёр хүчээр аваад явцсан болохоор тэгээ тэр хоёроос ингээд төвшөөг авах гээд манай аавын дэлгүүрийг шатаачлаа гэд амар ингээд бодоод шууд ингээд тухаарангуудаа энэ хүн надад хизэж өстэй хайртай байгаагүй юм байна. Бод одоо болиё гэд ингээд нэг мөсөн холбоогоо тасалж авахаар ингээд шийдтiin мөлий. Өсөө тэгэл яг л нөгөө нэг хин Жаны ингээд хэлснээр бодсноор Berchtold тэр галыг өшөө авах маягаар тавьсан батлагддаг. Яаж вэ гэхээр өөрт нь хоригдож байсан хоёр шоронгийн хоригдолд тус нь $1000 өс шатаалгуулт юм лээ. Тэг өнгөтэй тэгээд тэр хоёр нь Berchtold бит хоёрын ингээд яг шатаа гэд хийлгүүлсэн гэж цагтаад хэлээд ахт чинь Berchtold нь цагтаа дээр бас очингууд өөгүй юу яриад байгаа наа ууш чинь ингээд худлагаасаа цаанаас юм зохиогоо хэлээд би одоо юу гэж Боб болох сайн найзынхаа дэлгүүрийг шатаах хувьтай гэд бас цагтаа нартай ярьж агаад тэр хэрэгээ ингээд үүсэхгүй болцсон байгаа байхгүй юу. Йоо. Гэтэ ингээд ам фигуртай ах амар юу юм те. Амар юм а те.
ингээд өөрчлөх юм а бодол санааг нь. Тийм. Хуулийн өмнө хүртэл ярьсаар агаад ингээд хэрэгээс гараад мултраа авчиж ийн гэдэг ч одоо юу гэсэн үг вэ? Энэ гар бол калт малт нээвэл одоо бүр алах нэ. Өө өстө бараг хэдэн мянган таагш мангаштай болоод алах уу. За тэгээд Жен хэдий одоо яг аавынхын юг шатаацсан тийм болохоор Бёршталтай холбоогүй бай гэсэн боловч яг тэр хоёр яг баг зэргийн холбоотой хэвээрээ байсан. Гэхдээ Жэни том болох тусам Бёршталд түүний сонирхох нь айгүй багасаад ер нь бол холбоо нэгэл баг багаар ингээд амар тасарсан. Тэгээд Жэнд 5-7 хоногийн тийм нэг жүжигний туслан руу ингээд явхаар шийдээд тэгээд тийшээ очсон чинь ингээд нэг банд ингээд өөрийн жоо сонирхож мөнхөд зарим мөрөг авчираад өгцөн. Ерөөхдөө ингээд эрэгтэй хүнтэй ингээд ярьчихж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ээж нь ингээд заалхангуудаа ингээд нохоонуудад болохгүй мөхцөн юм шиг байна. Тэг би энэ өвдчихжээ гэсэн чинь нөгөө Жанчи гинт ингээд яана ингээд нөгөө хар харихын намайг ажилтээсэн байна. Би ингээд эрэгтэй хүнтэй ярьсан болохоор би ингээд хамаг даалгавраа ингээд боснуулчлаа. Одоо манай гэр орных нь юм болондоо гэл амар айгаал уйлал. Дээ. Хүүхдээ ингээд шүнжэнгөө санаа зовоод ингээд цаастаа болохгүй тэгэл бодчихсон чи ээж нь өглөө залангахтөө нохооноо зүгээр болцсон шүү гэд хэлсэн. Тэгээд ингээд айгу гайхчихсан. Яагаад зүгээр байгаа юм бол гэд. Тэгээд дээрэс нь ингээд Жэни 16 насны ингээд төрсөн өдөр яг ингээд болдог. За ингээд төрсөн өдөр болоход 16 наснаас өмнө хүүхдтэй болох ёстой шүү дээ. Даалгавар нь бол. Тэгээ за ингээд төрсөн өдөр болох юм бол угаасаа бид нар ингээд дуусаа. Тэгээ би төрсөн өдрөөрөө Сүйсэнд энэ бүхнийг ингээд хилээд чи энэ даалгаврыг одоо өргөжлүүлж биелүүлэх ёстой гэд хэлнэ. Хэрэг үгүй гэх юм бол шүү дээ. Би бүр Сүйснийг буудна. Тэгээ дараа нь өөрийгөө буудаж алнаа гэд ингээд боцсон гэж байгаа байхгүй юу. Ингэтлээ бүр хитгцэн. Ингээд төрсөн өдөр нь боллоо. Хинч яагаажгүй. Тэгсэн ингээд бүр яалтчгүй ингээ хөрх амьд ингээд энэ бүх үнэхээр худлаа байсан гэдгийг одоо л ойлгодог. Бүхэл бүтэн 4 жилийн дараа ойлгож байгаа байхгүй юу. Тэгээ хөрх амьд ингээд юу ч болоогүй зүгээр өнгөрсөн бахаар ингээд гэр орныхондоо ингээ хилдэг. Тэгээ өөрөө хэлэхдээ бол ингээд Birch талтай орсон бэлгийн харилцааг баг ингээд тоолвол 200-аад гэдэм юм билээ. Тэгээд амар сэтгэл наруулсан ингээд намайг бараг өөртөө оруулахын тулд намайг ингээд бараг хүчрхийлэхийн тулд энэ бүх зүйлийг зохиолж гэдгийг бол ингээд олж мэдсэн байгаа байхгүй юу. Ингээд Birch талдыг Jenny ингээд 2 удаа хулгайлсан хэрэгээр ингээд шүүгч шууд дуудсан боловч нөө сэтгцийн согогтой гэд шалтгаанаар хэрэгэсгүй болгоод сэтгцийн эмнэлэгт байх тийм шийдвэр гардыг мэлээ шүүгээс. Тэгээд галтан шатаах, хүүхэд тулгаалсан, одоо тэр нууц ажилтан гэж дүр хэсгсэн гэдэг одоо энэ бүх хэрэгээс мултарч чадсан ба одоо сэтгцийн эмнэлэгтээ хүртэл ирдэ 6 сар хүрээчгүй гарсан гэж байхгүй юу? Бас л заяа. Тэгээ баг ингээд зүгээр олчлоо гэд эм чин ингээд evaluation хийгээд гаргацсан байхгүй юу? Тэгээд Birch-ал өөрөө нэг гарчаад хэлэхдээ ингээд сэтгцийн эмч маань ингээд яагаад намайг Жэнд донтсон байсныг мэн ингээ хэлж өгсөн. Би ингээд жоохондоо Wyoming-д ингээ хотоос зайдуу ингээ Fairmont хойд эцгийн гараар өссөн. Тэгээ намайг юусэн манай гэрийнхэн хүн гэж үздэггүй. Би гадаа ингээд агуулах байшин дунддаг байсан. Тэгээ манай ээж ингээ би энэ муудаад гэртээ байхгүй байх үед ингээ дүүнэрээ харах хэрэгтэй болсон. Тэгээ хэрвээ намаа ингээ дүүгээ харж л байх юм бол би гэрт дотор байж болно, үгүй бол болохгүй. Тэгээд ээж байхгүй ингээд аав гихчтэй ингээд хүчндүүлсэн. Тэгээд бага насны мэн энэ амьдрал бол намайг том болсон ч гэсэн араас нь ингээд дагаж бодогддог. Надад ингээд хэрвээ асуудал тохиолдох юм бол би ингээд жоох охиныг халамжлах хэвээр юм шиг тийм санагддаг болсон гэж хэлсэн. Тэгээд ингэж хэлээд ерөөхдөө ингээд зүгээр өнгөрсөн байгаа байхгүй юу. Ингээд 1990-ад онд ингээд Mary энэ хүргийн тухай ингээд ном бичиж эхэлсэн. Jenny ээж нь. Тэгээд 2003 онд Stolen Innocence гэдэг номоо альбисээр гаргасан. Тэгээд гарснаас нь нөгөө Birch толч ингээд зүгээр ингээд амьдарч байгаа шүү дээ. Ингээд тэднийг ингээд худлаа зохиож бичсэн зөвөл өстой нэрээ Jane өөрөө туртаадаа намайг дагаж явд надад хайртай болсон. Тэснэ худлаа ингээд ном зохиол бичиж хашиг олох алдартай болох талаар ингээд ийм зүйл бичээд байна гэдэг амар хар маас ингээд өөрөө тарааж эхлээд мэдэгдэл хийгээд дээрэс нь ингээс тэднийг сүрдүүлж эхэлсэн. Янз янзын тэр ивент дээр нь хурж ирж одоо боснол гэж оролцдог байдیں۔ Тэгсэн чинь айгүй хөөрхөн тэр ивентүүдийн ингээ бака буюу тэр Bikers Against Child Abuse гэдэг мотоциклчд бүгдийг хүчирхийллийн эсрэг гэдэг группийнхан болохоор ингээд бүх ивентийнх нь гадаа ингээд бүгдээрээ хамгаалаа зогсчдөг байсан гэж аахгүй саналаараа. Тэгээд нэг өдөр нөгөө ивент дээр нь Birch талд яг ингээд гадаа нь ирж таарсан юм байл та машинаараа. Тэгсэн чинь нөгөө гişүүд нь шууд хараал таниал машиныг зогсоох гал ингээд урд нь зогссон чинь
буурж толч нөө хурдтай зогсоод нэг гишүүнийг ингээ унгаагаа дээгүүр ингээ дайраад гимтээчээд ингээ цогтчихдаг. Тэгээд цагдаа нар дуудаад баримжилсан чинь биед нь бас гар буу авч исэн ингээд баригддаг. Тэгээд тэр нь бол бас л хориотой. Тэгээд ингээд шүүх хурлаар түүнийг буруутай тооцож 7 хоногийн дараа ингээд ялын өгнө гэдэг ингээд шүүх хурл хэлсэн чинь Балер Бачкашин дахиад шорон руу явахыг хүсээгүй тэнгүүтээ зүрхнийхээ бүх хэмийг угаад ингээ амиа оролцсон байдаг. Хэрэгэж хүлээхгүйгээд. Өсөө тэгээ шоронд орох юм бол өөрөө шоронд өөрийг нь юу хүлээж авах нь ойлгомжтой тэгээ мэдээд амиа оролцсон байна те. Тийм бааз. Энэ хүнд ихтэй бас арай дэндүү арай би надад зөвөр хэлэх өгч болтохгүй нэр. Харин үнэхээр ийм балиар хүнтэй яаж одоо ээж аав нь яг таарч аваад яаж хаад яасан ч итгэндгийн хүмүүс яасан ч хүнд амар сайн сайхнаар итгэж явдгийн сонин шүү те. Тэгээ бас энэ номын гарсныхаа дараа 6 эмэгтэй энэ Жан идрлээ холбогдсон байлаа. Бурж толдод баахтай хүчрхийлүүлж исэн гээд. Тэгээд нэг хэрэг дээр нь бол бурж толдод тохоод тухайн үед ингээ бурж тол бас хэрэн ингээд хүлээсэн гэж аахгүй. Тэр нь бас л 1 жил шоронд зурсан гинэ. 1 жил хүүхд хүчнтчихэд. Арай хүүхд хүчнцэн хүмүүсийг бол зүгээр л цаазараа. Балиар шижгэн байгаа зөө. Мөрдөн байцаагч нь хүртлээ хэлжэл шүү дээ. Йоо ингээд надад бүр төсөөлөгдөжгүй байна. Ийм жоохон хөөрхөн хүүхдийг хараад сэрлэн хөдлөөд донтоод яаж энийг ингээл янз янзаар сэтгүүс ингээл бэлгийн юугаар оролдох уу гэд боддгийн бодохоор бүр ингээд амар шижиг үрж ингээд төсөөлөгчгүй ингээд амчаа. За ингээд Jenny ээж аав бол насаараа өөрсдөө буруутгаж би л буруутай гэж өрнө одоо хүртэл өөрсдөө уучлаагүй. Харин Jen бол би хэдий ингээд гомддог ч гэсэн master manipulator хүн тэдний толгойг оронгоор нэргүүлж ийм зүйл болоход хүргэсэн. Тиймээс би ингээд ээж аваагаа өөрсдөө нууцлахад тусалж би өөрөө ч дээрцэн гэж хэлжээ. Одоо байгаа намайг надад тохиолдсон энэ зүйл би болгож өгсөн. Хүчтэй нэгэн болгосон гэд том хүмүүсийг хүртэл толгойг угааж чадж байхад хүүхдийн толгойг эргүүлэх бол энүүхэн л бийцэг гэж Жан ингээд хэлжээ. Ингээд тэдний гэрийнхаа нэг нэгээ хөрхөн уучлалгааж хоорондоо сайхан харилцаатай халуун дотн гэр бүл байж чадсан. Мөн Ал Броберг нь 2018 онд 80 наснда нас барсан байт юм билээ. Тэгээ Жан бол хөрхөн жүжигчин, дуучин, бүжигчин тэгээ одоо бол маш сайхан амьдарч байгаа нэгэн. Тэгээд энэ удаагийн дугаарын бүх мэдээллийг бол Netflix-ийн Abducted in Plain Sight гэх баримтат киноноос авсан. Тэгээ хэрэг та бүхэн үзхийг хүсэн бол ороод үзээрэй. Тэгээ Жан айгу амар мундаг юм л шүү дээ. Жүжигчин мүжичнэр айгу хөрхөн лаг кинон зөндөө тоглосон нөгөө Criminal Mind кинод шүү дээ. Тэн дээр бас нэг анги дээр нь тоглолт юм лээ. Үгүй тийм үү. Тийм тэгээд зөндөө нэвтрүүлэг эдэрт ярьцлага эдэр өгөөл ер нь л алдартай хүн болсон бэлээ. Тийм зөндөө нэвтрүүлэгт юу ярьцлага энэ өгж байхыг харсан нөгөө доктор Фил гээд ярьцлага өгчээсэн. Тэгээд ичээсээ хэлсэн шүү дээ Abducted in Plain Sight гэдэг Netflix дээр documentary наагаад тэгээд эдрийг ингээ биччихсэн. Продюсер одоо ингээ нөгөө нэг зураглаач эдэр нь яг ингээ энэ гэр бүлийнхний ингээ ярьцлага аваад ингээл киногоо хийж байгаа шүү дээ. Тих хоорондоо бүхэлдээ 6-7 хоног ингээд киноноос пауз авсан. Яагаад гэсэн чинь зүгээр нөгөө эдэр нь өөрсдөө ингээд итгэж чадахгүй заяа. Та нар одоо баруул худлаа яриад байгаа юм биш үгээд. Бүр тийм амар шоконд ортол юу басан байгаа юм чи. Тэгээ 6-7 хоног завсарласны дараа тэгэл буцаагаалын докюментари хийсэн юм билээ. Дээрээс нь тэр Роберт Бурж Толтын гэрийнхэн талаар ерөөсө гаргаагүй тэр эхнэр гээл тэр хүүхдүүдийнхэн тэгэхээр тэдэр нь бол ерөөсө энэ талаар ярьцлага эдэр өгч орж чадахгүй л гэсэн багтээ мэдээлэл дээр ямар ч гарах боломжгүй гэсэн талаас тийм баха цаанаасаа тэгэл нэр мөрөө бүх юм нууцлаад юу агаад тийм болохоор яг энэ баримтат кинон дээр хүртэл бараг л дурддахгүй байлээ. Интернетээс зураг нь хүртэл ер нь олдохгүй л шүү. За тэгээд энэ нэг хэрэг иймэрхүү. Ингээд ер нь одоо бол pedophile гэж хүн ямар байдаг, яаж болцшгүй аюулыг ингээ урдаас сэргийлэх гээд харцангуй мэдээлэл сайтай болцсон штэ. Тэгээ ийм үед хүүхдүүдээ маш сайн харж хандаж хамгаалаарай. Ихэнх тохиолдолд ойр дотны хүмүүс ийм зүйл хийсэн байдаг. Учираас тийм штэ. Тэгэл хүүхдүүдээ болон дүүнрээ ямар ч хүн байсан ер нь болгоомжтой л сайн харж авахгүй болохгүй. Тэгээ ер нь тэгээ хинч байсан нэг итгээд хэрэггүй л ах төө.
За тэгээд энэ удаагийнхаа дугаарыг ингээ өндөрлөе. Дараа 7 хоногт уулзцгаая. 두기 산지 만지다 줬다 재선 줘 점점들의 뜻은 실과 말하지마 힘들고 두기 산지 만지다 줬다 두기 산지 만지다 줬다 재선 줘